Хэрхэн бол мандатамаар л нааг заяа гэдэг Microsoft-ийн ажилтан Google Certified-ийн хувьд гэж хэлээд айл хэзээний 52 хоног хамтдаа ардаа орхисон байна. Тэгээд энэ хугацаанд хамт байсан хамт олондоо болон байнгын үзэгч та бүхэндээ нэг жилийн баярын мэнд хүргэе. Тэгээд өнөөдрийнхөө нэг жилийнхээ яваагаар яагаад энэ сувгийг эхлэх болсон, ямар хүмүүс ажилдаг, цаашдаа бидний ямар зорилготойгаа гэдэг тайлбарлаж бас өгөхөд бас хамгийн тохиромжтой эпизод нахаа гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээд анх яагаад бид нар хэрхэн болонгаа эхэлжсэн бэ гэхээр манай аав ээж бол хамгийн их нөлөөлжсэн байгаа. Учир нь гэх юм бол манай аав ээж өндөр настай, гадаад хэл мэдэхгүй, тэгтээ технологиг айгүй ашиглах сонирхолтой, гар утас болон компьютер дээр болж байгаа асуудлыг надаас их асуудаг байсан. Тэгээд тэр болгонд нь бас туслаад авах хэцүү, цагийн зөрүүтэй болохоор тэгээ бодохдоо хэрвээ би энийг бичлэг болгоод тавьчих юм бол аав ээжт маань маш их тустай байх нэ. Мөн адилхан бусад хүмүүс ч гэсэн бас адилхан асуудалтай хүмүүсэнд суралцаж авах юм гэсэн үдсэн дээр бол анх энэ гинэн бодол маань эхэлжсэн байгаа. Тэгээ энэ зүйлийгаа бид нар зүгээр нэг эхлүүлэхгүй тулд Microsoft-аас аль биесний зөвшөөрөл аваад мөн өөрөөсөө Google Certified болж исэн байгаа. Тэгээд та бүхэн анзаарч байгаах бид нар бичлэг болгон дээрээ өөрөөсөө эхлээд туршиж үзээ, тэрний талаар судлаад тавьдаг. Бид нар зүгээр нэг Google дээр ч юм уу, Google search хийгээ ч юм уу, эсвэл YouTube үзээд бол бичлэгүүдэд тавьдаггүй. Тэгээд тийм болооч тэр бас олон хүмүүст маань бичлэгүүд маань хүрч чадгаа гэдэгт бол итгэлтэй байдаг байгаа. Тэгээд ямар хүмүүс манад ажилладаг гэхээр айгүй олон хүмүүс хэлдэг л та заяач яста мандуугийн дараараа тэр зүйлийг би хувьдаа болохоос нэг тийм дуртай шучрын гэх юм бол миний ард талд маш бат бөх хамт олон маань байж идэг. Тэгээд манай багийн хамгийн их үүргийг гүйцэтгэж идэг нэгэн хүн бол яхаарахгүй Белжи манай нөхөр байгаа. Тэгээ манай нөхөр бол манай сувгийн бүхий л зүйлийг та бүхэн гоё харагдуулах, гоё сонсогдох тал дээр нь ажиллаж идэг. Тэгээ та бүхэн анзаарч байвал thumbnail-уудыг маань бүгдэрийг маань хийдэг мөн social manager-ийн арын албыг бол хаагаад бүхэл зүйл дээр бол ингээд за одоо ингээрээ тэгээрээ гэж зааварчлаа явж идэг. Тэгээ та бүхэн бас сайн мэдэх юм бол volume plus-ыг бол бас silver button бүтэл нь бас хөгжүүлж исэн хүмүүсийн нэг нь байгаа. Тэгээ та бүхэн хүсэх юм бол доор ай болгон дээр нь кредит нөгдөг тул та бүхэн ороод бас итүр сувгийн бас сайн дэмжиж өгөөрэй гэж хэлмээр байна. Яагаад дараагийн хүн бол миний зүрхэнд бол маш ойрхон нэгэн хүн бол Жолигч байгаа. Жолигч маань манай сувгийг анхнаас нь ахуулаад бүх сувгийн хадамлыг бол оруулсан. Тэр маань байнгын менторлж бас хажууд маань төшөг тулгуур болдог хүн бол яхахгүй Жолигч. Тэгээд та бүхэн бас доор LinkedIn үлдээчихэд бол бас ороод хараарай. Манай сувг дээр хадмал хийхээс гадна маш олон бас нийгмийн ажиллагааг ингээ хийж идэг байгаа. Тэгэхээр та бүхэн бас ороод дэмжээрэй гэж хүсмээр байна. Сүүлийн үед манай хатамлуудыг өстэй үнэхээр хорцтой оролцоогоор нэгэн бүсгүй бол цэндэ маань агаа. Тэгээд цэндэ маань бас өстэй үнэхээр цагийг үнэхээр вау гэтэл бариад яг л хийн гэсэн мал хийдэг гайхалтай нэгэн бүсгүй байгаа. Тэгээд тэрнийхээ мэдээлэлүүдийг доор оруулчихвал та бүхэн ороод манай баг хамт олныг бас дэмжиж нэг жилийн баярын мэндийг бас бүгдээрэнд нь хүргээрэй гэж хүсмээр байна. Тэгээд цаашдаа манай итү сувгийн зорилго гэх юм бол тасралтгүйгээр хүмүүстэй технологийн мэдлэгүүдийг олгох. Тэгээ энд маань болохоор мэдээж хөдөө орон нутагт байгаа хүмүүстэй илүү хандах, хөгжлийн бэрхшээлтэй байгаа хүмүүстэй эргэтгэж байдлыг олгохын тулд бид нар бол зорьсоор байх болно. Тэгээд итү сувг дээр бид нар тасралтгүй хадамлаа оруулсаар авах болно. Бид нар цаашид энэ талаар байнгын ярих болно гэдгийг бас амламаар байна. Тэгээд та бүхэн бас сайн гэх чинь дэмжээд бас хэрэгцээтэй хүмүүст энэ бичлэгүүдийг харамгүй тараагаад манай итү сувгийг бас subscribe хийгээрэй гэж хүсмээр байна. Энэ 7 хоногт энэ бичлэгийн маань онцлог гэх юм бол манай 1 жилийн баяр эндээ зориулаад бид нар маш том бэлгийг бол бэлдсэн байгаа. Энэ маань giveaway биш гэдгийг бас давхар хэлмээр байна. Учир нь гэх юм бол бид нар яг хэрэгцээтэй хүмүүстэй очиосоо гэдэг үүднээсээ бид нар эсцээний уралдаа зарлаж байгаа. Бид нар 3 төрлийн боломжийг бол хүмүүстэй олгож байгаа. Энэ маань болохоор LinkedIn-ийн 1 жилийн эрх, Tomeo-гийн 1 жилийн эрх болон Adobe 1 жилийн subscription эрхүүдийг бол бид нар бол бэлдээд байж байгаа. Тэгээд энийг үзэж байгаа, бичлэгийг үзэж байгаа хинч байсан хамаагүй нас хязгаарлахгүй, хөөс хязгаарлахгүй хүмүүс маань манай сувг руу хандаад яагаад LinkedIn-ийн 1 жилийн эрх, яагаад Tomeo-гийн 1 жилийн эрх, яагаад Adobe 1 жилийн эрхээ та хожиж одоо ашиглаж одоо амьдралдаа
өөрчлөлт хийх хэрэгцээтэй вэ гэдгийг та бүхэн эсээгээр бидэрт явуулаад тэдгээр эсээний дундаас бид нар нэг хүнийг сонгоод бид нар бол эрхийг нь өгөх байгаа гэдэг бол хэлмээр байна. Тэгэхээр та бүхэн бас энэ донд бас өөрсдөө бас сориод үзээсэй гэж бол уриалмаар байна. Тэгээ та бүхэн минь өнөөдрийн хүртэл маш итгэвтэйгээр бидрийг дэмжиж бас цаашдаа ч гэсэн бас та бүхэн суралцмаар байгаа технологийнхаа асуулт болон тулгарч байгаа асуудлуудыг манай сувг руу харангуй та бүхэн хурж бас бидэрт илэрхийлээрэй гэж хүсмээр байна. Тэгээ хэдүүлээ манай part 2 болох хэрхэн Google slide дээр 21 tips and trick-ийг ашиглан цагаа хэмжиж болдог талаар та бүхэндээ демо хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд хэдүүлээ хамтаа дэмэр гоорцгаая. Tips and trick 11 хэрхэн сурагч нартайгаа илүү их та interactive буюу зугаатай слайдыг хийж болох вэ гэхлээр жишээлбэл энэ цэнхэр зүйлийг цэнхрүүд дээр нь аваачаа та нар холбоорооч гэдэг юм уу те. Инként бол та бүхэн insert гэдэг хэсэг рүү ороод line гэдэг хэсгээр scribble гэдэг хэсгийг та сонгоно. Ингэснээрээ сурагч нар маань эндээсээ өөрийнхөө хүссэн өнгөө сонгоод тухайн өнгүүдийн хооронд нь холбож болно. Гэх мэтчлэн зүйлүүд та бүхэн хийх боломжтой байгаа. Tips and trick 12. Drag and drop буюу та өөрийнхөө хийсэн хүснэгтийг аль эсвэл ямар нэгэн тоог юм уу те нэг зүйлийг аваад нөгөө газар тавьж болох энэхүү interactive зугаатай слайдуудыг хэрхэн яаж багш нар болон энэ зүйлийг та мөн ажил дээр ч гэсэн хэрэгжүүлж болно. Хийхэд бол ямар алхмуудыг та хийх хэрэгтэй вэ гэхлээр хамгийн эхлээд слайдаа хийдүүлээ бэлдэх хэрэгтэй байгаа. Нэг зүйлийг анхаарах хэрэгтэй байгаа. Учир нь хэмээл хэрвээ та энэ дээр хүснэгтийг аль эсвэл тоо бодолоо тоог ачиж тавиулмаар байгаа бол хүүхдүүд маань алдаа гаргаад таны нөгөө хийсэн слайдыг маань бүр байхгүй болгох эсвэл тэнцээ алдаа гаргах зүйлүүд гарах болохоор энэ зүйлээс урьдчилан та бүхэн юу хийх хэрэгтэй вэ гэхээр тухайн бэлдсэн байгаа слайдаа та бүхэн итгэжүүлээд маусныхаа баруун гар талыг дарж болно. Эсвэл Control C та бүхэн дараад копигээд шинээр хэдүүлээ хамтаа slides.new гэдгийг ороод эхний слайд дээр хэдүүлээ хамтаа Control V гэдгийг дарна. Original Styles гэдэг хэсгийг та бүхэн сонгох байгаа. Ингэснээрээ яг өмнөхөөрөө газрын зураг манд гарч ирэх байгаа. Хэдүүлээ сонгосныхаа дараад new хийх ёстой вэ гэхэлэр файл руу ороод энэхүү зүйлийг PNG руу хувиргаж татаж авах байгаа компьютер дээр. Яваадаа дэлгэцнээр энэхүү презентацийг бол татаад авчихсан байгаа. Ингэснээрээ энэ маань шууд зураг болоод хувирчиж байгаа гэсэн үг. Ингэснээр дараад нь та шинээр нэгэн слайд энэ хоёрын хооронд нээх хэрэгтэй байгаа. Инként бол хэдүүлээ хамтдаа баруун гар талыг дараад new slide гэдэг дээр хэдүүлээ дарна. Биднэрт янз бүрийн текст хэрэггүй тул хэдүүлээ нэг итгэжүүлээд delete гэдгийг дараад устгана. Заагаад хэдүүлээ зураг оруулахын тулд background гэдэг хэсгээр оруулах байгаа. Слайдаа итгэжүүлээд маусныхаа баруун гар талыг дараад change background гэдгийг та бүхэн сонгоно. Choose image гэдэг хэсэг дээр хэдүүлээ хамтдаа компьютернаас upload гэж дараад энэхүү PNG-гээ хэдүүлээ хамтдаа сонгоод open гэдэг хэсгээр та бүхэн дарах байгаа. За энэ зүйл дээр хэдүүлээ drag and drop хүснэгт энэ чинь үүсгээд тэрийг ийш тийш зөөлөх зүйлийг хийх хэрэгтэй байгаа. Инként бол та бүхэн insert гэдэг дээр text box гэдэг рүү хэдүүлээ ороод хүснэгтээ итгэжүүлээд Minecraft гэсэн хэсгийг хэдүүлээ хамт цагаан болгоод цэнхэр өнгөтэй болгоод энэ дээрээ хэдүүлээ хамтаа дээд талын хүрэл буюу border гэдэг хэсгээр хэдүүлээ хамтаа нэг гэдгийг сонгоод энэ дээр маань хүснэгттэй болчихж байгаа. За энэ зүйлээ хэдүүлээ итгэжүүлээд за Minecraft гэдгийг итгэжүүлэхгүй хүснэгтэйгээ итгэжүүлнэ гэдэг та бүхэнд хэлмээрээ хүснэгтэйгээ итгэжүүлэнгүүтээ энийг Control C V гэд хуулбарлалчихна. За энэ зүйлээ авангуудаа яг буцаагаад дээр нь тавьчих байгаа. Ингэснээрээ тухайн презентацийг үзэж байгаа хүн маань тантай хамт энэхүү зүйлийг аваад за цэнхэр дээр тавиад гарангууд энэ ч юм Minecraft-ийн үлдсэн хэсэг маань байгаад байгаа. Презентацийг үзэж байгаа хүнтэйгээ зугаатай байдлаар та бүхэн презентацийг хийх боломжийг олгож идэг байгаа. Tips and trick 13. Та бүхэн дээдлийн линк дээр харах юм бол энэ хэсгээр нэг жижигхэн хэсгээр edit гэдэг дээр байгаа. Энэ хэсэг маань болохоор та засаж байгаа болохоор яриад байгаа. Хэрвээ та хүмүүст презентацийг явуулмаар авал энэ зүйлийг устгаад оронд нь present гэж чичээд энэ hyperlink-ийг та бүхэн копидод шин дэлгэцнээр гаргаж тавьснараа энэ маань шууд presentation маягаар нөгөө хүндээ очдог байгаа. Тэгэхээр тэр хүн ямар ч засвар хийх шаардлагагүйгээр таны презентацийг хараад үзэх боломжийг та олгож идэг. Tips and trick meeting code байгаа. Ухаан оролцож байгаа meeting-ийнхаа code-ыг аваад presentation-а бас эхлүүлээд бэлэн байж болох
бас боломжийг Google Slide та бүхэнд олгож идэг байгаа. Ингийн тулд та бүхэн дээд талын энэхүү цэнхэр дээшээ харсан хүснэгтэн дотор байгаа хэсэгтээр дараад present using a meeting code гэдэг дээр та бүхэн дараад энэ дээрээ meeting-ийнхаа код болон линкийг та бүхэн оруулаад continue гэж орсноороо энэхүү зүйлийг та бүхэн ажлын хамт олон болон сургуулийн сурагч нартай хэлэх боломжийг та бүхэнд бол олгож идэг байгаа. Tips and trick 15 буюу презентацийг тавихаас өмнө хамт олонтойгоо хамтарч засах зүйлээвэл засаад презентацийг хуваалцаж болдог вэ гэхээр та бүхэн дээд талын улбар шар өгнө дотор байгаа share гэдэг хэсгээр та бүхэн дараад тухайн хүний имэйл болон аль эсвэл сургуулийн нэрээр нь та бүхэн оруулаад share гэдэг хэсгээр та бүхэн дарснараа бол тухайн хүмүүс имэйлээр аваад та бүхэн хамтдаа нэгэн зэрэг хүү слайдуудыг засаад явах боломжийг та бүхэнд олгож идэг байгаа. Tips and trick 16. Хэрхэн та энэ бүх слайдуудаа копи хийж болох вэ гэхээр хамтдаа файл гэдэг рүү ороод make a copy гэдэг хэсгээр хэдүүлээ хамтдаа орно. Энд танд хоёр сонголтыг гаргаж ирэх байгаа. Эхний хэсэг нь болохоор тэр чигтэн презентацаагаа та хуулах аль эсвэл хэсэг зүйлүүдийг нь хуулж авах гэсэн хоёр сонголт байгаа. За энэ дээр хэдүүлээ entire presentation гэж сонгоё. Энэ зүйлийг сонгосны дараад нь энэ маань copy of blocking code by Zaya гэдэг энэ дээр гаргаад ирнэ. Энэ copy гэдэг бол та бүхэнд харуулна. Хэрвээ та хүсэх юм бол энэ зүйлийг өөрийнхөө drive руугаа оруулж болно. My Drive-ын доод тал та бүхэн харах юм бол энийгээ яг хуваалцсан хүмүүстэйгээ хуваалцах аль эсвэл энэ дээр нэмэлт comment өгөх гэсэн тий. За энэ зүйлийг засаараа тэгэрэй гэсэн зүйлүүдээс оруулах аль эсвэл remove all speaker notes буюу та бүхний дэлгэцэн дээр харж байгаа энэ speaker notes-уудыг оруулахгүй байлгахаар та бүхэн сонгоод тэгээд дараад нь окей гэж дарснараа та бүхэн хамгийн сүүлд засагдсан presentation маань таны компьютер юм уу эсвэл таны сонгосноор drive дээр орох боломжийг та өөртөө олгож яадаг байгаа. Tips and trick 17. Navigate slides гэдэг хэсэг байгаа. Энэс нь present гэд хэдүүлээ хамтдаа дараад үзье. Present гэж тавьсны дараад нь заримдаа биднэрт слайднаас нөгөө слайд руу алгасах хэрэгцээтэй байдаг. Ингийн тулд танд 3 сонголт байдаг байгаа. Та доод зүүн гар талд байгаа энэхүү тооны хэсэгтэр дарангууд хаашаа та алгасаж ормоор байгаа гэдгийг та бүхэн харж олно. Энэ дэр жишээлбэл хэдүүлээ хамтдаа слайд 5 руу шууд очих боломжтой. Аль эсвэл та бүхэн хэрвээ бүх слайдныхаа номерыг та бүхэн мэдж байгаа бол жишээлбэл энэ дэр 3 enter гэж та бүхэн дарснараа энэ мань 3 дахь слайд руу шууд орчиж байгаа. Хэрвээ та хамгийн ихнийхээ слайд руу очих юм бол нэг enter гэдэг дарангууд introduction хэсэг маань та бүхний дэлгэцэн дээр гарч ирж байгаа. Хэрвээ та бүх слайдныхаа кодыг мэдэхгүй гэх юм бол 3 дахь сонголтыг та бүхэн сонгорой гэж хүсмээр байна. Энэ зүйлийг хийхин тулд та бүхэн тухайн өөрийнхөө хүсэж байгаа слайдыг сонгож аваад үгийг хийдүүлээ highlight буюу итгэжүүлээд маусныхаа баруун гар талыг дараад link гэдэг дээр хэдүүлээ орох байгаа. За энэ зүйл маань аль хизээний Minecraft 2-ыг сонгоод орцсон байгаа. Энэ зүйл маань яг яадаг вэ гэдэг та бүхэнд би харуулъя. Present гэдэг дээр хэдүүлээ дараад энэ нь хэдүүлээ ярьж байгаа. За хэдүүлээ Scratch гэдэгийнхаа эхэнд ярьсан зүйл рүүгээ буцъя гэх юм бол Scratch гэдэг рүү дарангууд буцаа бидний нөгөө хийж исэн Oreo presentation шууд алгасаад ухраад цаашаагаа орох боломжийг та бүхэнд өгч идэг байгаа. Tips and trick 18. Та бүхний харж байгаачлан зүүн гар талд нүдний icon дээр ингээд зураас татсан байгаа. Энэ маань болохоор Google Slide дээр болохоор skip гэдэг байгаа. PowerPoint дээр болохоор hide гэдэг функшн байгаа. За энэ зүйлийг хэрхэн та хийх вэ гэхлээр магадгүй та ямар нэгэн слайдыг хүмүүст харуулмааргүй, бас цаг байхгүй гэдгийг мэдж байгаа бол тэр зүйлийг итгэжүүлээд маусныхаа баруун гар талыг та бүхэн дараад skip slide гэдгийг дарснараа энэ зүйл маань таны презентацийн явж байгаа шууд алгасаад явах байгаа. Хэрвээ та энийг буцаагаад итгэжүүлэе гэж хүсэх юм бол skip slide гэдгийг ахин дараад энэ маань хэвэн байдалд орох байгаа. Tips and tricks 19. Энэ зүйл маань маш олон хүмүүст хэрэгцээтэй байдаг байгаа. Комментэн дээр та өөрийн хоолоогоор заавар үлдээж болно. Та бүхэн шинэ tab-ыг нээгээд дээд талд энэхүү extension-ууд байгаа. Энэ дээр та бүхэн хэрвээ энэхүү mode гэдэг extension-д байхгүй бол manage extension гэж ороод энэ дээрээ та бүхэн mode гэдэг энэхүү хэсгийг хайж олоод та бүхэн татаж аваарай. Татаж авсны дараа та бүхэн Chrome-ийнхоо өөрийнхөө аккаунтыг яг хажуу талд байгаа энэхүү extension-ы хэсгээр та бүхэн дараад татаж авсан зүйлээгаа ping буюу дээш нь та бүхэн оруулаарай гэж хүсмээр байна. За энэ зүйл дээр та сурагч нартай илүү их мэдээлэл ч юм уу эсвэл ажлынхаа үнэтэй үлдээмэр байгаа бол итгэжүүлээд баруун гар талынхаа маусыг дараад comment гэдэг хэсгээр та бүхэн ороод нөгөө extension маань энэ
чирнэл ягуугаар хажууд нь гарсан байгаа. Та энэ дээрээ дараад хүүхдүүдээ энэ өдрөөс өмнө гэрийнхаа даалгаврыг сайн хийгээд үлдээгээрэй гэж хэлээд та бүхэн done гэж дарснараа энэ зүйл маань бичигдээд хүүхдүүд маань энэхүү линкээр ороод таны хэлсэн зүйлийг сонсох боломжийг бол олгож идэг байгаа. Tips and trick 20 бүхий л презентацийн явуулсны дараад нь хүмүүс маань миний өнөөдөр та бүхэн ярьсан зүйлтэй холбоотой асуулт байвал одоо та бүхэн асууж болно гэж цагийг гаргадаг те. Энэ зүйлийг та бүхэн презентацийн дээрээ оруулах боломж идэг байгаа. За ингийн тул хэдүүлээ мэдээж яриг Q&A хамгийн сүүлийнхаа слайдыг хэдүүлээ хамтдаа сонгоод present гэдэг хэсгийн яг хажуу талд энэхүү доошоо харсан гурвалжин дээр та бүхэн дарна. Энэ эхний хэсэг болох presenter view гэдэг хэсэг дээр дарна. Орсны дараад нь audience tools гэдэг хэсэг дээр та бүхэн орох байгаа. Энэ дээр start new гэдэг хэсгийг та бүхэн дарна. Ингүүд та бүхэн анзаарж байвал шууд арт талд hyperlink энэ дээр ороод ирж байгаа. Тэгэхээр та бүхэн хүмүүстэй presentation тавиад явж байхдаа энэхүү hyperlink дээр хүмүүс мань дараад энэ хэсэг дээр танаас хүссэн асуултаа асуух боломжтой. Асуусныхаа дараад нь хэрэг хүмүүс мань хүсэх юм бол өөрсдийнхөө нэрийг оруулж болно. Аль эсвэл anonymously буюу нэрийг харуулахгүйгээр асуулт та бүхнээс асуух боломжтой байгаа. За энэ дээр жишээлбэл гэрийн даалгавар хизээвэ гэдгийг асуугаад submit гэдэг энэхүү цэнхэр товчлуур дээр дарах байгаа. Ингэснээрээ энэ маань цагтаагаа тухайн хүн маань нэрээ оруулаагүй болоо хэн гэдгийг мэддэхгүй танд асуулт нь гарч ирэх байгаа. Энэхүү асуултыг хэрхэн презент тавьж байгаа хүмүүс харж болдог вэ гэхэлэр хэдүүлээ буцаад өөртөө слайд дээр очиод энэ слайднаас хэдүүлээ S гэж гараад tools гэдэг хэсэг дээр хэдүүлээ ороод Q&A history гэдэг хэсэг рүү орох байгаа. Цаг хугацаатай нь хэн ямар асуулт асуусан гэдэг хэсэг маань танд гараад ирнэ. Ингэснээрээ та бүхэн хүмүүсийнхаа асуусан асуулт болгонд нь хариулах боломжийг та бүхэнд өгч идэг байгаа. Хамгийн сүүлийн бонус тип буюу хэрхэн Google Slide дээр лазер ашиглаж алдаг талаар та бүхэндээ харуулъя. Дэлгэцэн дээр та бүхэн миний маусыг ногоон байгаа болохоор та бүхэн харж байгаа. Хэрвээ тань энэ зүйл байхгүй бол презентацийн тавьж явах явцдаа лазер ашигламаар байгаа бол L гэдэг хэсгийг та бүхэн дарснараа таны лазер шууд нэгдэнэ. Энд дээр шилээ хэдүүлээ. За энэ найдан дээр тэг гэдэг суваг татамарлан өнөөдөр хэдүүлээ хамтаа блог кодингуудын талаар суралцнаа гэдэг хэдүүлээ лазераар харуулна. Энэ зүйлээсээ та гарахыг хүсэх юм бол буцаагаад L гэдгийг дарснараа энэ маань байхгүй болох байгаа. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Google Slide дээр 21 tips and trick-ийг ашиглан цаг хугацаа хэмнэн хүмүүстэй хөгжилтэй байдлаар презентацийн тавьж болдог талаар демо хүргэлээ. Үнтэй холбоотой асуух асуулт ах юм бол чөлөөтэй өтөөс үг юмдаар та бүхэн хандаарай. Энэ хүү бичлэгийг хэрэгцээтэй хүмүүст нь харамгүй тараагаарай. Мөн бидний зарласан giveaway бүгдээрэнд нь амжилт хүсье. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.